хөтөлбөртөө иргэн тавтай морилно уу? Үзэгч та бизнесийн хэмнэлэг хөтөлбөртөө хамт энэ өдрийн голлог мэдээлэл танд Улаанбаатар хотын төв зүгээс хүргэж байна. За энэ сарын 3 болон 4-ний өдрүүдэд олборлогч үйлдвэрлэлийн олборлог үйлдвэрлэлийн элдод байдлын санаачлал үнсний чуулган болох гэж байна. Тэгэхээр уг чуулганы талаар болон олборлог үйлдвэрлэлийн элдод байдлын санаачлалыг компаниуд хэрхэн хүлээн авч хэрэгжүүлж байгаа болон за тулгарч байгаа зарим бэрхшээлүүд юу гэдэг талаар Монголын уулархан үндэсний асоциацийн ерөнхийлөгч ноён Алгаатай бид ярилцах гэж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе тавтай морилно. За танд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Үзэгчд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Юуны төрөнд бас хүрэлцэн ирсэн. Тэгэхээр маргааш бол томоохон хэмжээний за анхудаа зохион байгуулагдаж байгаа юм чуулган гэж бас олон жил бас зохион байгуулах гад чадаагүй байсан ийм арга хэмжээг зохион байгуулах боломжтой боллоо гэж бас зохион байгуулагчдын нэгээс мэдээлжсэн ийм үйл явдал болох гэж байна. Таны хувьд хэр ач холбогдолтой арга хэмжээ болохоор харагдаж байна? Яг нь анх дугаар одоо чуулган болох гэж байна л да. Тэгвэл Монгол улс 2010 онд энэ элдв байдлын санаачлалыг хэрэгжүүлсэн статусыг авснаас хойш бас нэлээдэн жил болчихжээ л да. Тэр үед 34 орн нэгтгэхээр мэдээлэл гаргацсан. Тэрнээс одоо дөрөвдүгээртний нэг хэрэгжүүлсэн орн Монгол орн болсон юм байна. Тэгэхээр мэдээж энэ хугацаанд бид нэр одоо юуг амжуулж чадав? Ямар одоо ололт одоо олов? Мэдээж ямар бэрхшээл дагаж явж гинөө? Бас юу одоо нэмж бид тат туцтай нэ гэдэг талаар л үндсэндээ энэ чуулган болно л доо. Тэр хүнэл ярилцгаа. Тэгэхээр таны хувьд ололт амжилтгүй замагдгүй зарим талаар алдаа яг үнийг хэрэгжүүлэхдээ холбоотой зарим нэг бас туршлагагүй үндсэн дээр гаргасан ийм зүйлүүд байгаа юу? Ер нь бол ингэдэг шүү дээ. Яагаад энэ одоо санаачлалт компаниуд нэгдэв? Энд чинь анхан дэлхийд болвол эхлэхдээ энэ газрын тус үндэсн дамсан корпорацууд тухайн аль нэг орны засгийн газарт шийдвэр гаргахын тулд одоо авилгал их хөөс сэргийлжил бүгэн одоо гарсан санаачлалт дэлхийд. Яг нь Монгол улс нэг уул урхаа маш их эрчимтэй хөгжиж байгаагаар ингээд нэгдээд тэгэхээр манай одоо компаниуд яагаад энд одоо нэгдээд байна вэ гэхээр нэгдүгээр манай энэ үндэснийч болон олон улсын компаниудын энд нэгдснээр яг одоо юу төлөйд байгаа юм? Ер нь одоо уул урхаачны татвар төлөхгүй л энэ төр гэж яриад шүү дээ. Ер нь юу төлөйд байгаа юм? Тэрний засгийн газар хүлээж авсан хоёрын одоо эгэж одоо тайлагнаад хоёр талаасаа тэгээд нэгтгээд зөрүү гарвал одоо асуудалтай, зөрүү гарахгүй бол баг зөрүүтэй байвал ямар өчтө зөрүү байна вэ гэдгийг үзэл ингээл явчдаг юм. Тэгэхээр компаниуд энд болохоор нэгдүгээр энд нэгдснээр төлбөр нь одоо ил тод болсноо 2-3 асуудал эргээр одоо шийдэгдэн лээ. Компани нэр хүндтэй ижилнэ. Компани нийгмийн хариуцлагаар хийж байгаа юмнууд нь илтэд болно. Яг тэгвэл анд толгойдоо бусад одоо татвар төлбөр бүгд гарддаг учраас ил тод болдгоо учраас гэхдээ яагаад одоо ингээд бас нэг цаана нэгдэх одоо тэр асуудлын үүс юм гэхээр ерөөсөө уул урхаан салбарт ажиллаж байгаа компаниудын төлж байгаа татвар төлбөр дандаа төвлөрсөн төсөвт ордог. Орон нутгад бол одоо ингээд тусгай зөвшөөрлийн төлбөр газар усны төлбөрөөс өөр төлбөр очдгүй байсан шүү дээ. Тэгэхээр яад гэхээр орон нутгийн удирдлага хандив нэгдэх юм аа. За ийм арга хэмжээнтэй ийм арга. Тэгээ тэрний нөхчгөр яг тэр нь одоо үнэхээр ямар юм зарцуулсан хинт ч одоо мэдэгдэхгүй тийм л явуулж ирлээ шүү дээ. Тэгэхээр компаниуд болохоор бид нар юм өгөөд байхад одоо ийм байдалтай байгаа юм бол тэр өгсөн ил тод болоосоо гэдэг тийм хүсэл эрмэлзэл байсан. Дээр нь ил тод болсноор одоо нээлттэй болсноор одоо зээл авах, орон нутгад харилцах. Тэгээд тэр компани нэр хүндэн дэвшлэх яг өөрийнх нь компани хувь тухайн компани ийм одоо ач холбогдлууд бас байна л да. Тэгээ энд одоо нэгдээд олон компаниуд одоо нэгдэж явж ирлээ. Гэтэл яг энийг мэдж байгаа хүмүүс маш их зөөх. Оролцогч гурван тал ажлын гисэг үндэсний зөвлөл тэгээд одоо компаниуд зарим одоо орон нутгийн яг энтэй холбоотой хүмүүс мэдээлэлдэг нийтээрээ бол бас мэдэх юм зовлон байна л да. Тэгэхээр сайн хэрэгжсэн статус авчихад тэгээ энэ мэдээллийг одоо зорилттой билгүүд энэ чинь хүн болгонд дэлгэрэнгүй мэдээлэл хэрэггүй шүү дээ. Тэгэхээр юм зорилттой бэлгүүд бий болно да. Яг ямар мэдээлэл сонирхаад байна. Тэр зорилттой бэлгүүдэд хөрөх тийм одоо мэдээлэл багц мэдээлэл энгийн товчхон ойлгомжтой юм мэдээлэл хөрөгдөг асуудал нь арталт нь хоцор яваад байгаа байхгүй юу? Тайлангийн нэгтгэл жилээр хоцордог. Жилийн дараа нөгөө хүмүүс чинь нөгөө мэдээлэл аль хэдийн одоо сонирхолгүй болдог ч юм уу тийм ээ. Тэгэхээр энийг одоо илүү анхаарч ажиллаж чиж яг энэ л тод байдал тэнд нэгдсэн одоо ажиллаж байгаа нэгтгэлийн тайлан гарч байгаа бүх оролцогч нартал одоо сэтгэл ханамж юу болох вэ шүү дээ. Тэгэхээр тэр тал дээр нэлийн одоо бэрхшээлтэй байгаа.
ягаад гэвэл тэр тайлан нэгтлэгийн тайлж айгүй зузаан тайлан гардаг. Мэдээж тэрний чинь одоо манад ийм олон телевиз сонь байхад тэрний чинь одоо бүгдийн өргөнөхөр одоо нэг төлбөртэй л хөрөхгүй бол тэрний одоо хинч нийтд хөрөхгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр засгийн газрын байгууллагууд хэвлэл мэдээллийн байгууллагатай бас ингээд нэлээ одоо гэрээгээ байгуулдаг юм уу? Ямар нэгэн хамтарч ажиллах нийтийн их ашигтай төлөв юм шүү дээ. Тэгээд гурван тал гэдэг нь одоо иргэний нийгэм компаниуд, хувийн хэвшил, тэгээд төр. Тэгэхээр энэ одоо мэдээллийг нийтэд зөв хурдан шуурхаа одоо тэгээд хүнд ойлгохтой байдлаар хүрэхгүй бол ингээд сайн хэрэгжүүлсэн статустай байгаад тэгээд маш олон компани тайлан гаргаад тэгээд маш их мөнгө зарж нэгтгэлийн тайлан гаргасны үе шимэл харагдахгүй юм л. Тэр энэ дээр жирийн заахан компаниуд ер нийт оролцогчдод нэлээ анхаарч ажиллах хэрэгтэй. Ер нь мэдрээд байгаа. Гэхдээ яг хийх арга замаа одоо бас сайн олж том ялж чадаагүй байл л да. Тэгэхээр ингээд нэрлэх юм бол тайлан гад задлаад маш одоо оновчтой болох нь одоо илүү тулгымц асуудал болоод багш гэнэ. Зүгээр маш тавчхан асуу танаас та түрүүнд дурдсан шүү дээ. Компаниуд бол өөрийнхөө бас имижийг тий сайжруулах юм боломж олгодог гэсэн ийм жишээ бодит жишээ байна уу? За ил тод босноро үнэхээр тухайн компанийн статус ч гэдэм өөрчлөгдсөн ийм зүйл байгаа. Тий байлгүй хаа нийгмийн компани нийгмийн харилцаа бас нэг тустай нэг асуудал яваад шүү дээ тий. Тэрний нэг зарчим ил тод байх шүү дээ. Чи нэг зарчмынхын тухай бид төлхөө яриад энэ. Тэгэхээр одоо нийгмийн харилцааны олон улсын стандартыг нэвтрүүлсэн Монголын үндэсний стандартыг одоо хэрэгжүүлэх гэж байгаа маш томоохон компаниуд байна. Тухайлбал? Тухайлбал одоо ингээд оюу толгой байна, energy resources байна, эрдэнэ байна. Ингээд нийгмийн харилцааны тайлан гаргадаг компаниуд бий болж эхэлж штэ. Тэгэхээр энэ нь эргээд өөрөө одоо тэр компаниуд өөрсдөө энэ зөвхөн одоо ил тод биш, тэрний цаана дахиад 7 зарчим явж байгаа. Хариуцлагатай уулуурхаа гэдээ бас нэг 8 зарчим тухай яриад шүү дээ. Бид нэр их олон зарчмууд яриад байгаа юм л да. Тэгэхээр тэр зарчим чинь хүмүүст яаж харагдах юм гэхээр тэр зарчмыг хэрэгжүүлж байгаа нь зөвхөн хууль биелүүлэхээс гадна тэр тухайн компани соёл, өөр туйлаас дээгүүр тавьсан бүх хариуцлагууд тэрний талаар л одоо тайлангаа гаргах юм бол нийт одоо зөвхөн одоо ил тод юм биш. Өөр бусад одоо сувгуудаар тэр нийгмийн хариуцлага асуудлыг ойлгомжтой болгож байгаа. Тэгэхээр энэ дотор байгаа маш том асуудал нь одоо энэ ил тод байдлын санаачилгаа. Тэгэхээр ил тод байдлын санаачилгаа хуучин бол эхлэхдээ зөвхөн татвар төлөв хураамжтай байсан бол одоо компани засаглалтай холбоотой асуудлууд шинээр нэмэгдэж байгаа, байгаль орчны асуудал шинээр нэмэгдэж байгаа. Өөрөөр хэлбэл нээлттэй хувьсалт компани ч юм уу эсвэл хаалт хувьсалт компанич байлаа гэсэн 5-аас дээш одоо хувийг эзэмшиж байгаа, нөлөө бүх хувьцаа эзэмшдийн одоо нэрс жагсаалт одоо ил болох талаар ер нь олон улсынхны стандарт тогтцсон. Тэгээ манайх одоо ил тод байдлын тухай хууль гарах гэдэг чинь энэ нөгөө эдийн засгийн ил тод байш. Олборох салбарын ил тод байдал. Тэгээ ил тод байдлын тухай тусгай хууль гарах гэд ер нь их хурлын өргөн барьцсан байгаа. Тэгээ тэр хууль гарахаар тэр олон улсад хэрэгжүүлж байгаа тэр зарчмууд одоо Монголд хэрэгжиж эхлэх байхгүй юу? Тэгээ өнөөдөр бол хэрэгжээд явж байгаа л да тодорхой юм шиг. Тэгтээ ямар нэгэн байдлаар энэ зөвхөн цөөхөн компани биш. Нэгтэр хам одоо их олон компани хамрах нэг жижиг компаниудыг илүү татан оролцуулах бас чиглэл. Тэгэхдээ жижиг компаниуд дээр бас нэг асуудал байна. Жижиг компаниуд нэг урт хугацаанд ажиллаж чаддгүй, бизнесийн мөчлөх бага учраас санхүүгийн чадах одоо муутай шат юм уу? Тэр одоо эн чин хайгуулын тусгай зөвшөөрөл, ашиглах тусгай бүгд хамрагчлаа ш. Кичл кичний одоо олон хайгуулын юм уу? Ашиглалтын тусгай зөвшөөрөл үйл ажиллагаагаас усаад X тайлан гаргацсан байгаа үлээ. Тэр нь ямар шалтгаантай гэвэл одоо үнийн одоо энэ бууралтай холбоотой, урт нэртэй хуулийн хэрэгжилттэй холбоотой ингээд зогссон компаниуд шүү дээ. Гарах гэхээр гарах юм байхгүй тайланд. Гэтэ энэ босхыг одоо бас зөв болгох. Өөрөөр хэлбэл хүмүүс ойлгохгүй шүү дээ. Олон тусгай зөвшөөрөл байгаад байдаг. Тэгэ зарим нь ажилгүй байна. Тэрний цаана юу байгаа юм бэ? Тэгэхээр одоо бид нар чинь санхүүгийн бэрхшээлтэй үйл ажиллагаа нь одоо ингээд төр хугацаагаар зогссон. Гарах тайлах юм байхгүй тийм ээ. Тэгэхээр тэр мөрнийгээ бас ингээд ил тод болгохын тулд юм уу эсвэл хэдэн ажиллаад ямар шалтгаанд ажиллаж чадах вэ гэдэг нь бас нийтд ил тод болоод явбал аль аль талд хэрэгтэй л гэж харагдаад байна. Тэгвэл бас зах зээлийн тухайд ч гэсэн илүү бас одоо дүр зураг нь гарч ирэх байх гэж ойлгож байна. Тэгэхээр маш олон одоо бусад орнтой харьцуулахад бид нар маш олон одоо компаниуд тайлан гаргадгаараа баг энэ дэлхийд хамгийн их олон компани хамрагддаг нь баг Монгол болж байна өнөөдөр. Нэг гар компаниуд тайлан гаргадаг шүү дээ. Тэгэхээр тэрэнд бол одоо бусад орнд байдгүй нэг асуудал нь хайгуулын тусгай зөвшөөрлөө эзэмшсэн багтсаж байгаа.
Учиртал талтай нэг зүйл байна. Тэгэхээр бас хоёлоо тэгэхээр онцлогтой гэх юм уу та тийм. Онцлогтой. Тэгэхээр хоёлоо яг энэ зүйлээр үргэлжлүүлээд бас их хугацаанд зурсны дараа эргээд ярих боломжтой. За бид өнөөдөр Монголын уулархан үндэсний ассоциацийн ерөнхийлөгч ноён алгаатай ярилцаж байгаа. Их хугацаанд зурсны дараа эргээд студиуд уулзъя.